Сайн байцгаана уу? Бичлэг хийгээгүй жаахан удацсан. Хөдөө авцсан болохоор жаахан удацсан. Тэгээд би энэ шүдээ авах болсон. Энэ. Тэгээд өнөөдрөөс эхлээд мөнгөний зураг ярих болно. За юу. За, эхлээд Чингис хааны талаар ярья за юу. Чингис хаан яагаад мөнгөн дээр зурагдсан гэхээр ингээ Чингис хаан Монгол улсын газар нутгийг томруулсан гээд алдартай болохоор мөнгөн дээр зурагдсан за юу. Тэгээд Сүхбаатар жан чинь ингээ би өмнөх бичлэгэн дээр ярьсан шүү дээ. Манжуудыг хөөсөн гээд тэгэд манжуудыг хөөсөн гээд ингээ мөнгөн дээр зурагдсан за юу. Ингээд өнөөдрийн бичлэг дууслаа, баяртай.